Ерөнхий ивээн тэтгэгч. Вуу. Ерөнхий ивээн тэтгэгч. Гэртээ жаргалтай. Green Garden Residence. Айда ба дэвтээс гарч ирдэг үү? Бабайд. Манай чи рэпер юм уу? Рэпер. Чи дамтагийн дуу дуулах юм өөр дуу мэддэг юм уу? Энэ дуу холын замд нөхөр минь, нутаг минь, хоол минь, цэнгэж байхад баяр минь болдог юм байхгүй юу? Хамтрагч Coca-Cola.